Улмаа эгч маань яг одоо энэ талд нь байна. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Болормоо гэж хүн байна уу? Байна. За, хаана байна уу? Би ээж. За, таныгаа зорьж ирлээ дээ. Сайн явж ирэв үү? Оо, сайн явж ирлээ. За, баярлалаа. Ямар хөөрхөн юм бэ гэж. За, сайн явж ирэв үү? За, хэзээ төрсөн өдөр нь билээ? Маргааш дуу. Маргааш дуу. Маргааш. За, яг уу маргаашийг та Бараг л явчих юм билээ. Маргааш явхаас чи өмнө хотод байгаа тэр чинь баярлуулъя гэсэн. Тэгээд манай Кивэн цэцгийн хамт олонны зүгээс танд зориулаад энэ гоё цэцгийн баглааг Ямар гоё юм бэ? Ямар гоё юм. За, баярлалаа. За. За, өнөөдөр танд нэг захидал, нэг мэндчилгээ, тэгээд төрсөн өдөр нь болж байгаа учраас За. захидал ирсэн. Хэнээс захидал ирсэн гэж бодож байна? Манай охин нөхөр хоёроос л байх гэж бодож байна. Гэж бодоод байгаа даа. За, ингэсэн. За, хайрт ээждээ Солонгост суугаа охиноос нь мөн хүүгээс нь гэр бүлээс нь хамгаас хайртай шүү гэж захидал бичжээ. За, хөөрхөн. Одоо яг таныг үзээд байж байгаа тэр хүмүүс танд юу гэж хэлмээр вэ? Баярлалаа, хайртай шүү л гэж хэлсэн. Гэнэтийн байлаа гэж. За, тэгэхээр хоёулаа энэ гоё гэнэтийн байлаа. Манай дээр бичсэн гэр бүлээс нь ирсэн захидлыг уншиж үзүүлэх үү. За, нээлээ. юм бэ гэж. Сайн байна уу, миний хайртай ээжээ. Хамгаас нандин ээж минь ээ. Таны минь өнөөдөр 50 насны төрсөн өдөр тохиож байна. Яг энэ баяртай үед нь хүүхэд нь бас хол байгаад ээжийн минь уучлаарай. Таны минь аз жаргал, эрүүл энх, урт удаан наслахыг хүүхдүүд нь таньдаа хүсэж байна. Энэ амьдралын минь, энэ гэр бүлийн минь сахиусан тэнгэр нь та минь юм шүү. Таньдаа маш их хайртай шүү. Танаараа үргэлж их бахархдаг. Энэ амьдралын минь, энэ амьсгалж байгаа миний мөр болгонд та минь байдаг шүү. Таньдаа маш их хайртай. Төрсөн өдрийн баярын мэнд хүргье гэр бүлийнхнээс гэсэн. За, баярлалаа. Ямар ч гоё хүүхдээ, яасан ч гоё юм гэж. За, охин нь Солонгос яваад бас хэр удаж байгаа вэ? Одоо 6 жил болж байна. Тэр хугацаанд уулзсан уу охинтойгоо? Уулзсан. За, охиныгоо ер нь уулзсан. Хэр санаж байна? Хэр санаа зовж байна охиндоо? Эхний 2 жил бол маш их санаа зовж шин. Тэгээд сүүлдээ арай л гайгүй болсон. Одоо ингээд амьдралын нөхцөл байдалд тасаж Тий, одоо тийм шүү дээ. Тий. Тэгэхээр зүгээр одоо яах вэ? Гэтэл өдөр болгон санаа Тэгээд очих болгондоо дандаа төрсөн өдрөөр нь би охин дээр очиж байсан. Юу ямар гоё юм. Тий, 25-ных нь төрсөн өдрөө тэгээд 27-ных нь дандаа л төрсөн өдрүүдээр би яг өөрөө очиж байсан. Өөрөө очиж Яг тэр өдөр нь 18 11 сарын 18. Аа ямар гоё юм бэ. За, хүүгийнхаа талаар яривал. Миний хүү юу? Хайртай хүмүүс шүү дээ. Энхрийнхэн дэлдэн чигтэн. Би нэг өөр хүү шүү дээ. Хэдэн настай билээ хүү? 13 настай. Ямар хөөрхөн юм бэ. За, бас ханиас нь бас хайртай гэсэн ханыхаа талаар яривал. Манай нөхрөө. Номхой авч ирсэн. Ховорхон шүү дээ. Ховорхон. Ховорхон эр хүн шүү дээ, тий. Тэгэлгүй яах вэ тий. Маш ховор хүн байна. За, тэгээд намайг ээжид маань зориулаад бас нэгэн гоё шүлгийг уншаарай гэсэн. Тэгэхээр би тэрхэн гоё шүлгийг бас таньдаа дуудаж үзүүлье. Намрын буурал хяруу гээжээ. Нартыг зөөлөх гэж ирээ юу та минь. Ээл ханхалсан өвөр дээр чинь эрхэлхэл гэж бид мэндэлжээ ээжээ. Жихүүн хорвоогийн зовлон хагаслах гэж жаргал тээх гэж ирээ юу та минь. Зүүд дэлгэрсэн өвөр дээр чинь зүүрмэглэх гэж бид мэндэлжээ ээжээ. Баярлалаа ээжээ. Бидний ээж болсонд баярлалаа ээжээ. Энэ амьдралд биднийг хайрлаж байгаад таны минь их хайр үр хүүхдүүд бидэндээ далай мэт урсаж байдаг шүү ээжээ гэсэн. Ямар ч гоё ингэж. <laughs> Солонгос улсад суугаа охиноос нь хөөрхөн хүү итгэлтээс нь бас ханаас нь гэсэн сайхан энэ захидлыг би таньдаа уламжлан ингээд гардуулъя. За. Ямар ч гоё ёстой гэнэтийн байлаа гэж. Ерөөсөө Төсөөлж байсангүй. Ямар гоё юм бэ? Урьдчилаад бэлгнүүдээ өгчихсөн байхгүй юу надаа бүгдөөрөө. Тий, 12 сард. Миний ээжид хоёр очиод бидний энэ сайхан. Хайртай байгааг минь энэ орчлонд ижий минь гэж дуудах ийм сайхан ээж байгаад нь бид нар маш их баярлдаг учраас ижийг минь хотод оров уугүй юу тусаад аваарай гэд тэгсэн байгаа. Тийм. Маш их баярлалаа. За, ингээд ер нь хүний харцнаас хэр их хайран дунд унбаж гинүү гэдгийг хардаг гэж би боддог. Таны харц үнэхээр гоё гэрэлтэж байна. Сайхан ханийн хайранд бөмбөрсөн харагдаж байна. Хүүхдүүд нь бас сайн явж ижийнхээ сэтгэл их сайхан тайван байлгадаг гэж харагдаж байна. Баярлалаа, ямар гоё. Тийм учраас тийм та үнэхээр гоё аз жаргал гэрэлтсэн гоё, баярлалаа. Тэгээ та нарынхаа гэр бүл тас зөндөө олон аз жаргалыг хүсье. Ёстой их баярлалаа. Баярлалаа, хайртай шүү. Бүгдэнд нь хайртай шүү. Манай нөхөр ч гэсэн 9 сарын 4-нд бас 50 ш. Өө, тийм үү? Ямар хөөрхөн юм бэ? Тийм. Сайн уу ханаа гэнэ. Сайн уу? Хайртай шүү. Ямар гэнэтийн юм бэ гэж. Даач намайг явуулах гээд байсан юм аа. Өнөөдөр бүр хонуулах гээд байсан байхгүй юу? Яг чи хон нистэй хон нистэй гэсэн байхгүй. Яг хайртай шүү. За, ингээд манай охин чинь ер нь бол аягүй даруухан энкрийнхэн шүү. Тийм ээ. Миний үгээр яг одоо тэгэл аягүй хүмүүжэлтэй. Манай охин ч гэсэн, манай нөхөр ч гэсэн. За. Гэр бүлдээ бүгдээрэнд нь хайртай шүү. Хайртай шүү. Баярлалаа. За, гараад орлоо. Гэнэтийн байлаа гэж баярлалаа. За, 100-аас 6 шүү. Ямар гоё юм. Гоё шинэ Яна гоё цэцгээр яаж авч явна гэж. Яасан тэгээд. Ямар.